Бид сая үндсөлөндөө өөрчлөлт оруулсан. Хоёрнтой ард иргэдтэйгээ уулзаж, орон нутгийнхаа уулзаж, орон нутгийнхантайгаа уулзчаад ирсэн. Тэндээс тавьж байгаа олон саналуудын нэг нь бол ерөөсөө сонгуулийн хуулинд сонгуулийн зардлыг бууруулах асуудал байлаа шүү дээ. Нэг талаасаа. А нөгөө талаасаа бид нар үндсэн хууль ярьж байхдаа юу ярьж явсан гэхээр ерөөсөө энэ нийгмийн өнөөдрийн хүртэл 30 жилийн хугацаанд алдсан оноогоор алдаа оноогоор алдаагаа засъя л гэсэн шүү дээ. Үндсөлөндөө өөрчлөлт оруулъя гэсэн. За энийг дагаад хоёр хууль байгаа гэсэн. Тэрний хамгийн гол хууль нь бол сонгуулийн тухай хууль. Мөнгөний барлаас гарыг мөнгөтэй дүүрэгтэй эрх мэдэл бүхий хүмүүс орж иж бушнуулдаг, бодлуулдаг. За тэгээд энэ саар байсан дотор ч нөгөө нэг муухай 76 айхтар хүмүүс гэдэг нэрээ ус автлаа ингээд явж байгаагийн гол уурхаа чинь ерөөсөө энэ мөнгөтэй холбоотой асуудлуудыг болиулъя гэсэн шүү дээ. Тэгээ орж иж байгаа хуулийн төсөлтөө харахад бол үнэхээр сэтгэл гонсгор байна. Ард түмэндэр очиж ярьж яжсэн үнэхээр амлалт аваад ингээ хурж ирсэн одоо үнэхээр сайхан өөрчлөлтүүдийг хийнэ гэж ярьж ярьж явчаа. Тэгээ одоо орж ирээд орж иж байгаа байж байгаа сарай нь одоо юусэн энд биш үү. За яг хоо тэр хөдөлмөрийн үсний доод хэмжээг 50% бууруулж байгаа юм байна. За тэгээ самбар нэг эдэн самбараа яг хоо цөөлж байгаа юм шиг байна. Гэтэ өөр одоо юу гарч иж байгаа юм бэ? За энд одоо ухаалагч нарыг нэгдүгээр тул сайн дурын байна гэж байгаа. Тэгэлсэн мөрчлөөрөө ухаал одоо хөдөлмөрийн үсний доод хэмжээгээр одоо цалинжуулна гэж явчихж байгаа. 50%. За тэглээгээд ер нь бол энэ ухуулагч гэдэг үг чинь бас зөкстэй юм уу үгүй юм уу? Сурталчлах, сурталчлагч гэх юм тийм байх хэвээр юм уу? Дээд үеийн одоо агитатор ухуулдаг, тарих угаагч гэсэн утгаар энэ чинь л одоо үнцэнд яваад байна шүү дээ. Үг нь ч зөв ч юм уу, буруу ч юм. За хоёрдугаар энэ 37-р зүйлийн 37-гийн 2-р хэсгийн энэ нам эвслийн сонгууль иргэлсэн байгууллага улсын хэмжээнд гээд 100 хүртэл, нийслэл 20 хүртэл гиснийг 500 хүртэл аймаг нийслэлд 100 хүртэл гээд 5 үржүүлээд ихсгээ тавьчихдаг нь ямар очирт. Энд чинь тодорхой хэмжээний намаас гарч хагаад зардлууд биш юм уу? Зардал нэмэгдэх шүү. Хоёрдугаард бид ер нь бол задлыг гэдэг байгаа шүү. Нэг нам одоо дангаараа одоо ноёлдог дангаараа сонгуулж ялдаг ийм байдлаас гарыг. Олон намын тогтолцоо руу орё. Нэр дэвшиж орж ирэх бие даагчдыг бас олж ирэх болцоог нь хангий гэдэг. Тэгээ бид нар энэ сонгууль иргэлсэн байгууллагынхаа хүчин чадлыг нэмэгдүүлээд байдаг. Тэгвэл бие даагч чи яаж өрсөлт хий? Энэ их зардал энэ хүн олон хүн ажиллаж байгаа энэ том намтай яаж өрсөлт хий? Гэхдээ хэдүүлээ одоо юунаас нь айд юм бэ? Энд чинь одоо жоохон юмнуудыг задлаа задлаад энгийн болгоё л да энэ чинь. Өөртөө ялагч чинь гэдэг юм уу? Иннэс бид нар энэ нам чинь Монгол ардын нам жишээ нь яг одоо өнөөдөр засгалж байгаа энэ нөхцөл байдлаар намынхаа эргэшиг харагшаа 50 гэж хэлүүлээ ярьсан шүү дээ. Тэгээ улсын харагшаа урд нь 50, хөгжлөө урд нь 50 гэж ярьсан шүү дээ хэлүүлээ. Тэгээ энэ хуулинд чинь одоо жишээ нь сонгууль иргэсэн байгууллагын тоо гэдэг 5 дахин үржүүлээ 100 байсны 500 болгоод ороод ирдэг нь ямар ч үстэй. Яагаад болон хүчин чадлаа нэмэгдүүлээд байгаа? Гэхдээ одоо дөнгөж хэдхэн хоногийн өмнө орон нутг дээр очиж ярьсан юм зүйлийнхээ эсрэг хийх гээд коноотхоо суугаад байна шүү дээ. Шинэ мэдгүй энэ санал асуулганд бол би оролцмоор байна. Өөрчлөх нь зөв, сонгуулийн тухай хуулиуд одоо задлах нь зөв. Гэхдээ энэ дэс чинь одоо мэдгүй айтхан зүйл залт бол сэтгэл таасан зүйл залт орж ирэх тухай байгаад ах юм. Энэ хоёр асуултыг асууч. За 740 төгсөрнөөр хариуцлалт нэрлэнэ. За Батэрдэг шүүнэ. Энэ сонгуулийн хууль. Сонгуулийн хууль гэдэг бол сонгуул зохион байгуулах журмаа гэсэн үг. Сонгуулийг ямар хэлбэрээр зохион байгуулах вэ? Ямар бүрэлдэхүүн байх вэ? Ямар боломж олох вэ? Нам бий даагч нарт гэдэг нэр дэвшигч нарт. Энэ харилцааг л зохицуулж байгаа асуудал. Тэрнээс нийгмийн бүх харилцаа ганцхан сонгуулийн хуулиар зохицуулаад бүх юм өргөс авсан юм шиг сайхан болчихно гэж ойлгож болохгүй ээ. За, нам болон сонгуул иргэлсэн байгууллагын хүмүүсийн тоог нэмэгдүүлсэн. Энэ яагаад нэмэгдүүлсэн гэхээр энэ 48 хүнийг наман сурталчилна гэдээ бид нар хуулинд оруулчихж байгаа юм аа. 48 хүнийг сурталчилна. Хэвлэл материал гаргана. Аа, захин болон телевиз хараадагаар сурталчилна. А тэр ажлыг зөвхөн нам хийнэ гэж байгаа юм. Тийм учраас намын иргэлсэн сонгуулийн байгууллагын ажилтнуудыг зөвхөн улсын хэмжээнд тоог нэмэгдүүлсэн байгаа. Зөвхөн улсын хэмжээнд. За сонгуулийн зардал тодорхой хэмжээгээр буурч байгаа Батэрдэг гүшвэнэ. Хэвлэх зардал
3 дахин буурсан, 2 дахин буурсан байгаа. Тэгээ хэвлдэг тараадаг материал 2 дахин буурсан байгаа. Ухуулагч нарын тоо нэг 40 орчим хувиар буурч байгаа. Нэг ухуулагч төгдөг урамшууллын хэмжээ 2 дахин буурч байгаа. Самбар нилээд хөрөнгө зардаг гэсэн самбар байхгүй болж байгаа. Ингээд бидний тооцоогоор нэг 42-оос 45 хувиар өмнө сонгуулиудах сонгуул зарцж байсан зарцуулж байсан зардал 42-оос 46 45 хувиар буурахнаа гэж ингэж үзэж байгаа маа. За бид заахчвал яг хуулийн дээр байгаа. Энэ хууль чинь нэмэлт өөрчлөлт байхгүй. А сонгуулийн хуулийн дээр одоо бид заахч байж байгаа. Тэр хууль чинь явдаж арчмаараа 801 хүнийхээ дэмжлэгийг аваад явдгаараа явна. А нэр дэвшээд ингэж явдг нь бол хэвээрээ байж байгаа. За Чадамбай Батрад нэг шин тодруулсан. За энэ асуулт хариултын дараа санал хураалтын гүшүүч чуулганы тайханд цуглан асуулт хариултын цаг үгээр дуусч байгаа. За Чадамбай Батрад нэг шин. 1 минут. За ажлын хэсэг ахсны үед нэг хаахтар хичээ заагаад явах уу? Тогтоогоо. Хоёрдугаар таны төрөөс хойш одоо олон гүшүүд асуулаа. Яг саяны тоо тоогоор тэдэн хувь ингэж өөрчлөн ингэж бууруулна гэсэнгээ та хариулаагүй байхгүй юу? Одоо хариулж байна. Хоёрдугаад яг ямар заалтаар гэдэг юм чинь энэ дотор юусаа харагдах байгаад байгаа байхгүй юу? Мэдхгүй би олж харахгүй байна. Энэ ерөөсө бүтэн хуудас юмнууд л орж ирчээд шээ. Тэрийг тидиг гээд ганцхан үгүсгэр нэг тоогоор зассан болохоор энэ дотор чинь олж харч амнах чадахгүй байгаа юм. Хоёр хуудас үргэлжилсэн үгийн юмнууд орчод шээ. Өөрчлөлтүүд чинь зөвхөн тооны өөрчлөлтүүд орж ирчээд. Төрөөс хойш 5-6 гишүүн асуусан энэ асуултанд бол за зөв сайн л одоо та үнэхээр яг тэдэн хувиар бууруулна гэдэг юм уу чинь орж иж байгаа байхгүй тийм. За яг хөөтэн асуулт юу нь доошо бууруулж байгаа юм бол орж иж л байгаа юм байна. Баярлалаа. Хариулах уу? За нэг зүйл залан мэдээлэл эхлээд зоч танилцуулаа тийм. Улсын хурлын гишүүн их тавны Батхамгалын гүйвэрлэгээр нийслэлийн баян зүрх дүүргийн 22 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнө сайн сайхныг хүсэн ёо. За улсын хэмжээнд жил бүр зохион байгуулдаг стратеги команд штабын дадлах сургуулийн залан мэдээллийн дохио дуу тохио өнөөдөр буюу 23 оны 6 дугаар сарын 8-ны өдрийн 16 цагт орон даяар дуугарна. Залан мэдээллийн дохио дуугарх үед төрийн ордонд үйл ажиллагаа явуулдаг байгууллагын албан хаагчид Сүхбаатарын талбайн 100 хойд гишүүд байрлаж төр цуглах цагт аюулгүй байдлыг хангаж оролцож холбогдох байгууллагын мэдээлэл заавартаа танилцсан уу?